Цагаар мэдээллийн хөтөлбөр энэ 7 хоногт эрдэмтдийн бүтээл сэдвийн хүрээнд хөнгөн одоо сурвалжлагыг бэлтгэж үзэж таахан төрж байгаа. Энэ удаа бид эрдэмтдийн инновацийн гэсэн шинэ бүтээлийг олон нийтэд хүргэхэд хууль эрхцэн орчинд хэрхэн дэмждэг талаар сурвалжилсан юм аа. Шинжлэх ухааны салбараас гарч байгаа бүтээгдэхүүнүүд ихэвчлэн өвөрмөс шинжийг агуулсан зах зээл дээр шинэ. Эдгээр бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд таниулахад эрхцүү орчин, цаг хугацаа, санхүүжилт ихээр шаарддаг. Тухайлбал инновацийн тухай хуульд инновацийн сан байгуулах заалт оруулсан байдаг ч одоо хүртэл байгуулагдаагүй. Хэрвээ тус сан байгуулагдсан бол шинэ бүтээгдэхүүн үйлчилгээг олон нийтэд хүргэх зардлыг шийдэх боломж бүрдэг байсан гэдгийг эрдэмтэд хэлж байлаа. Одоо хүртэл сан байгуулагдаагүй. Ийм учраас ер нь хөрөнгө мөнгөний асуудлаас болоод олон нийтэд хүлэх байдал муу байгаа юм тарах байна. Одоо инновац энэ хувьд донцгаан гарна гэд одоо тийм ил эрдэмтдийн нун тендер зарлаа. Тэгэхээр шалгарсны нь одоо хэрэгжүүлэх мөнгө санхүүгийн нэлээд хангалттай одоо тавьж өгөх ийм шаардлага зайлшгүй байна. Төрийн зүгээс энэ санхүүжилт гэдэг бол за мэдээж зөнгөж эхэлж байгаа судалгаанд бол бага хэмжээний тэтгэлгүүд байж, судалгааны тэтгэлэг байж болно. Ер нь удаан хугацаанд үргэлжлэх нийгмийн эдийн засгийн үр нөлөөтэй судалгааг бол харьцангуй өндөр судалгааны тэтгэлэг санхүүжилтээр удаан хугацаанд тогтвортой санхүүжилж ажил үр дүн гардаг. Тэгэхээр энэ дээр бас төр анхаарах хэрэгтэй байна. Шинжлэх ухааны технологийн тухай хуульд хэд хэдэн өөрчлөлт оруулсан байна. Тухайлбал шинжлэх ухааны технологийн судалгаа боловсруулалтын ажлыг зөвхөн шинжлэх ухааны төв байгууллага, их сургууль гэхээсээ илүү хөдөө орон нутагт хөгжүүлэх, орон нутагт салбар зөвлөлийг байгуулах өөрчлөлтийг хийсэн байна. Инснээр шинжлэх ухааны ололт амжилтыг хөдөө орон нутагт бий болгоно гэж үздэг. Мөн эрдэм шинжилгээний байгууллагын суурь судалгааны санхүүжилтийг төрөөс санхүүжлахаар тусгасан байдаг. Бодлого ирэх зөв орчин бол бас одоо цаг үеийн шаардлага эдийн засгийн нийгмийн эрэлт хэрэгцээнд нийцүүлж одоо шинжлэгдэж байна. Харин зөвхөн биднэрт гаргасан бодлогууд бол тодорхой хэмжээгээр байна. Харин түүнийг хэрэгжүүлэх явцд бол нэг юм очрон тутагдталтай зүйлүүд бол байна. Нэгдүгüүрт нь юу байна вэ гэхээр энэ бодлогуудыг хэрэгжүүлэх санхүү хөрөнгөгийн санхүүжилтийн асуудал, хөрөнгө оруулалтын асуудал бас өнөөдөр хүртэл бол шинжлэх ухааны технологийн салбар маань бас одоо төрөөс дэмжиж байгаа дэмждэг санхүүжилтийн хувьд бол хэдийлээ хангалттай биш байна. Өнөөдөр дотоодын нийт бүтээгдэхүүний 0.12% үндсэндээ шинжлэх ухааны технологийн салбарын одоо санхүүжилтэнд зарж байна. Эрдэмтдийн хувьд хамтын ажиллагаагаа хөгжүүлэх нэн шаардлагатай байгаа гэдгийг хэлж байлаа. Инснээр олон улсад инновацийн шинэ бүтээгдэхүүн үйлчилгээг таниулахад илүү үр дүнд хүрнэ гэж үзэж байгаа.